хөрөнгө оруулалт нэмэх тухай бүгдээрээ ярьцгааж байна л да. Хөрөнгө оруулалт нэмэхийн тулд юу гэхээр орлогоо нэмэх хэрэгтэй. Хөрлбаатар сайд руу бол одоо сайд бүхэл асуултанд хариулж байна л да. Энэ засгийн газрын гишүүд байх хэрэгтэй шүү дээ. Байхгүй. Нэг давхар дээл өмсчээл одоо тэргээ даахгүй одоо ингээл яваад байдаг. Их хурлын даргын зүгээс одоо энэ сайдуудыг нь суулгах хэрэгтэй. Маш их олон асуулт бод. Уул уурхаа доолбоотой миний асуулт байхгүй. Энэ нүүрсийг 42 сая тонн нүүрс гарганаа гэж $75 их нилээд хэсгийн төгөөгээр нь гаргах юм байна л да. Төмрийн хөдөр $73 гаргана гэж. Тэгээ энэ ориалти гэдгийг одоо нэмье. Нэмүрт шингээх болгонд ориалтыг нь багсгач ёо гэ. Төгөөгээр нь гаргах гэд бас нэлээд өндөр ориалти тогтооё гэдэг. Энэ асуултанд бас хариулт байхгүй. Маш их хэмжээний баялаг гарч байгаа. Тэний менежмент маш муу байна. Эндээс бид нэр одоо орлого нэмнэ. Нэг их 80 төгрөг, дахиад 2 их 80 төгрөг эндээс татварын зөв зохицуултуудыг хийх юм бол ийм боломж байна гэж харж байгаа юм аа. Энэ ашигт малтмал зөвсөөр байгаад одоо их хэмжээний мөнгөтэй болсон хүмүүс байл. Нэг удаагаараа бол одоо мөнгөтэй болж байгаа сайн. Баялагын эзэд нь одоо ядуураад 40 зууланд нэрвэгдээд байдаг. Маш их бага хэмжээний татвар төлдөг. Тэгээд дээш гадагшаа их хэмжээний баялаг зөөгөөд 100-100 тэрбумаараа их 80 даараа Монгол улсаасаа баян болсон энэ хүмүүс байгаа байхгүй. Тэр компьютер хийж байгаа, гутал хийж байгаа, хувцс хийж байгаа, хоол хийж байгаа хүмүүстээ тэр лага эднө, ловонгоо эднө хамаа байхгүй. Энэ баялагдар бол өөр бодлого ястай авах ёстой маа гэж. За шатар сайд энэ төсөв хилцэж байгаа засгийн газрын гишүүдийн ирц хэн хариуцч оруулж байгаа хөрөл батар сайд. Шатар сайдын засгийн газрын гишүүдэд хамт оруулж ирж чуулганд оруулж ирээ. Гишүүд яг тойргийнхаа асуудлыг ярьж шít. Тийм учраас түрүүн асуултанда хариулт авч чадаагүй усуд бол одоо үгээр хэлж энэ тойргийн хөрөнгө оруулалтанд оруулах одоо байгаа асуудлыг ярьж байгаа учраас энэ засгийн газрын гишүүнүүд бүрэн бүрэлдэхүүнтэй энэ төсөв хилцмээр. За энэ засгийн газрын гишүүд чуулганы танхимд орж ирээ. Шатар сайд засгийн газрын гишүүдийг оруулж ирээ. Саяын ажлын хэсэг дахиж оруулж ирээ. Хамгийн газрынхан энэ ажлын хэсгүүдийг оруулж ирээ. Улаанбаатар хотын удирдлагууд ер нь үнэхээр энэ Монгол улсын төсөвчин бас тусдаа дэгэр хилцдэг хөвөлтэй шүү дээ. Энэ ажлын хэсгийг оруулж ирээд гишүүдийн хэлж байгаа үгүүдийг төгсөөсмөр.